Бүх гишүүддээ үдшийн мэнд хүргэе. Үнэртэй усан зураглагчдын клубаас зохион байгуулж байгаа цус халиулаж амьдрал бэлэглэе үйл ажиллагаа нь гурав дахь удаагаа яваад өнөөдөр ингээ өндөрлөө. Нийт 163 хүн ирснээс 143 хүн цусаа өгсөн. 20 хүн нь харамсалтайгаар тодорхой шалтгаанаар өгч чадсангүй. Гэсэн хэдий ч сэтгэл гаргаад цаг заваа гаргаад ирсэн та бүхэнд баярлалаа гэж хэлмээр байна. За, тэгээд 143 хүнээс 2 админ нь бол нэрээ татаад нийт 141 хүн сугалаанд орохоор болж байгаа. Тэгээд тэндээс бол эрэгтэй 40 хүн байгаа. Эмэгтэй 101 хүн байгаа. Тийм болохоор эрэгтэйчүүдийн дунд бид нар дөрвөн ус, хоёр Versace set. Тэгээд энэ хоёр усыг бол бид нар эрэгтэйчүүдийн юм явуулж байгаа. Сугалаанд энэ 6 усыг болохоор зэрэг бид нар эмэгтэйчүүдийн дунд явуулна. Энэ дашрамд бол манай Халиунаа Энхзаяа гэдэг бүгдээрээ мэдж байгаа байх манай эрдэмтэн гишүүн байгаа. Тэрний маань үйл ажиллагаанд халиулсан таван ус байгаа. Энхзаяадаа Халиунаа баярлалаа гэж хэлмээр байна. Бусад энэ уснуудыг болохоор зэрэг Наран Филипп Бишрэл косметиксаас бид нарт танилаар өгсөн ваучраар нь бид нар авсан уснууд байгаа. Энд бид нар бас энэ компаниудад баярлалаа гэж хэлмээр байна. Үүнээс гадна бид нар үйл ажиллагаа явуулаад манайхаа арын албаныхан гэж ярьж сурсан байгаа. Энэ хүмүүстэй өнөөдөр бид нарт зориулаад бууз авчирч өгсөн манай гишүүн Номиндоо баярлалаа гэж хэлмээр байна. Үүнээс гадна Отгонсүлд гэж охин ирсэн, Отгонсүлд маань ирээд дараа дараагийн үйл ажиллагаанд хүүхдүүдийн асрамжийн газар очих хандив болгон мөнгө хандив өгсөн баярлалаа гэж хэлмээр байна. За, тэгээ бид нар бөөнөрөө цуглаад энэ үйл ажиллагаагаа явуулах гээд ингээд байж байсан Японд байдаг манай идэвхтэн гишүүн маань дараачийнхаа үйл ажиллагааны усыг бид нарт бас явуулсан нь яг ингээ өнөөдөр ирж таарсан Отгонсүлддээ бас баярлалаа гэж хэлмээр байна. За, тэгээд юугаар эхлэх вэ? За, эхлээс нь бага юутайгаар, за, эмэгтэйгээр эхэлж тийм, бүх юм эмэгтэйгээр эхэлж шин. Энэ болохоор зэрэг сайжирсан байна л даа. Манайх авдартай болсон. Энд чинь ингээд 101 эмэгтэйгийн маань нэрс байгаа. Тэгээ одоо манайхан таньж байгаа ах энэ манай гишүүн Мига анх ер нь энэ цусны үйл ажиллагааг санаачилсан. Тэгээд одоо Мига гараа бүгдээрээ сугалуулъя. Та хоёр гурав. За, энэ усны эзэг тодруулъя. За. Тэгээд идэх юм. Ингээд. За. Энэ усны эзэн харагдаж байна уу энэ? Харагдаж байна уу? Хэн гэж юм? Анхилуун 0088. За, баяр хүргэе. Ёстой ямар гоё нэртэй хүн бэ. За, Анхилуунаа баяр хүргэе чиний ус. За. За, дараа дээр нэртэй Авчрах бол очоод. За, дараагийнх нь За, харсан уу? Болормаа 0044. За, Болормаадаа баяр хүргэе. Болормаа ийм устай боллоо шүү. Оо, миний шпагат гараад ирсэн. Энэ шиг кодын. Энэ усны эзэн шүү. Шууд бас дараа. Нэр нь харагдаж байна уу? За, энэ хүний Хэн гэж? Мөнх гэрэл. Мөнх гэрэл 0075. За, мөнх гэрэлтэй баяр хүргэе. Харсан тий. Та нар жоохон өргөн. За, дараагийнх нь. За, одоо энэ усны эзэн. Нэр нь харагдаж байна уу? Харагдаж байна уу? Аа. Урангоо. Урангоо 0 0 0 110. За, Урангоодоо баяр хүргэе. 110. Манай Орхонгоо биш үү? Биш, Урангоо эерэг биш. Энэ усны эзэн. За, энэ хүн тийм гэж байна. Амгалан 0 0 10. За, амгаландаа баяр хүргэе. За, эмэгтэй одоо сүүлчийн. Одоо хамгийн сүүлчийн. За, одоо эмэгтэй сүүлчийн хавтаснаа тодруулъя. За. За. Нэр нь харагдаж байна уу? Мм. Буян хишиг 140 ямар гоё нэртэй юм бэ? За, баяр хүргэе. Манай ажлын эгч шүү дээ. Үу, тийм үү? За, баяр. Зингүү эгч ажлын хүнд баяр хүргэе. За, одоо Йоо, ямар дуусна уу? За, ингээд эмэгтэй Одоо эрэгтэй. Эмэгтэй уснууд. Эрэгтэй эхлээд энэ усны. Тэгээд за, энэ усны. Энэ үү? Тийм. Би урьд байгаа шүү. За. Очоо. Өөрийгөө сонголцоо тий. За, энэ хэн гэж байна? Ямар Мягмар. Урсаач. Мон очир гэж байгаа юм уу? Мөнх очир. 0048. Мөнх очир 0048. За, баярлалаа. За, энэ. Одоо энэ урсаач. Батхүү 0047. 0047 Батхүү 47 48. За, баяр хүргэе. За, энэ аль энийх мө? Тий, одоо над. Төвдөн дорж 0099. Оо, ямар гоё дугаар бай. За, баяр хүргэе. Нэг настай ах байсан шүү дээ. Оо, тийм үү. За, одоо энэ хамгийн сүүлийн ус эрэгтэй ус байна. Буян шиг. Оо, буян шиг чи биш юм шүү. Хэн гэж байна? Гам болд 0043. 0043 гам бол. За, баяр хүргэе. За, одоо нийт цусаа хандивласан хүн болгонд нь хүн бүрт баярлалаа. Үүнээс гадна би бас арын албанд ажилласан хүмүүстээ талархал илэрхийлмээр байна. Одука, Энжи, Онжи, Анжи шөнөжингөө сууж шоколад хийж өгсөн, бид нарт хоол хийж өгч, пирог хийж өгсөн мөнгөөдөө баярламаар байна. Энэ удаад бас манайд шинээр арын албанд хоёр хүн ирж ажилласан Итгэл Уянгаа гээд Итгэл маань өнөөдөр ажилдаа явчихсан байгаа. Өнөөдөр Уянгаадаа талархлаа илэрхийлээд бид нар бас бяцхан гарын тестер өгөх гэсэн юм аа. За, би энэчээс гарч ирэхгүй юм шиг байна. За, баярлалаа. За, одоо азтангуудаа дахин баяр хүргэе. Надтай холбоо барьж байгаад уснуудаа ирж аваарай. Баярлалаа.